Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийн төслөө иргэд олон түмэндээ танилцуулаад өөрчлөх гээд байгаагийн учир шалтгааныг танилцуулаад харилцан ярилцаад ингээд ажиллаад ирсэн. Мэдээж биднээс энэ 30 жилийнхэн үйл явцад нэг томоохон дүгнэлт хийгээд бодлогын чиглэл дээр нэлээд том өөрчлөлт хийсэн. Тэгвэл одоо энэ бодлогын чиглэлийг хангаж авч явах тогтолцоо талдаан бас анхаарах ёстой, шийдэх ёстой зүйлүүд байна. Инүүнийг шийдэх ёстой гэдэг энэ байр суурь талаас нь нэлээд асуудалд хандсан. Тэгэхээр пропорционал гэдэг юм уу, мажоритар энэ хоёр систем хоёулаа давуу хийгээс сул талтай. Гэхдээ нэгнийх нь давуу тал нөгөөгийнхөө сул талыг нөхөж байгаа. Тийм учраас байж болох хамгийн бага хідэлтэй тийм тогтолцоо байж болох юм байна гэж иргэд олон түмэн бол энэ талаас нь хараад байгаа юм билээ. Гэхдээ энүүнийг бид шинээр анхудаага хэрэгжүүлж байгаа зүйл биш. Бас тодорхой хэрэгжилж үзсэн. Гэхдээ хэрэглэхдээ биднээс энэ хоёрыг хослуулж авч явахтаа харилцан тэнцлийн балансыг олж харалгүй хэрэгжилснээс хамаарат энүүний утга учирыг бас төдийлөн хүртэж гэдэг юм уу мэдрүүлж чадаагүй ус удоо. Тийм учраас одоо бид иргэд олон түмэн дээр дахиад очихдоо 60-40-ийн учир шалтгаан 152-ыг 126 болгосны учир шалтгаанаас их тодорхой шинжилх ухааны үндэслэлтэй бас энэ ирээдүйд хүлээгдэж байгаа засаглалын чадамж талдаа тусгалын олж ярих хэвээр. Энийг чинь өрөгөөж юунд байгаа юм бэ гэдэг. Энэ тал дээр би ажлын хэсгийг нэгэн тийм бодиттой дүгнэлт өгчих болов уу, хариулт өгчих болов уу гэж бодоод байна. Хоёр дахь зүйл үндсэн хуулинд нэг айхтар заалт байгаамаа. Засгийн бүхэрх ард түмний мэдлэл байх тухай. Энүүнийг өөрөө шууд буюу сонгож байгуулсан эрх барих төлөөллийн байгууллагаараа дамжуулж эдлэнэ гэж. Сая үндсэн хуулийн өөрчлөлтийг ард түмнэр очиж хэлэлцүүлэх үйл явцад их хурл хандсан хандлагч ерөөсөө гол шалтгаан нь энүүн дээр байсан. Үнэхээр энэ улс орны амьдралыг зохицуулж байгаа их хуулийн юм бол энэ хуулийг ард түмнэр хэлэлцүүлье. Нэг. Хоёр дугаар тэр засгийн эрх ард түмний мэдэлд байх энэ зарчмыг цаашид улам төгөлдөржүүлж хангах ёстой юм байна. Энгийн тулд санал гээгдээд байгаа энэ үйл явцыг арилгах шин тогтолцоог бүрдүүлэх асуудлыг нь шийдэх нь зөв юм байна. 40 хэдэн хувийн ард түмний санал авчхад 82 хувийн суудлын эзлээ сууж байгаа үйл явц угаасаа биш юм байна. Тэгвэл тэр гээгдээд байгаа 50 хэдэн хувийнх нь төлөөлөл ямарваа нэгэн байдлаар орж ирж эндэн юмаа ярьж чаддаг тийм сонгуулийн тогтолцоо эрхцүү орчинг нь бүрдүүлж өгөх ёстой юм байна гэж ингэж үзсэн. Тийм учраас би энэ талаас нь харж дэмжсэн гэж. Ард түмэн юу биднээс шаардаад байгаа вэхээр зэрэг наад ярьж байгаа зүйл чинь үнэхээр юм бас боломжтой зүйл яригадаад байна. Энүүнийг энэ үндсэн хуулийн өөрчлөлт батлагдаж ёсчлогдсон цагаас эхлээд дагуулж өөрчлөлт оруулах тэр хууль эрхцүүлэн зохицуултуудынхаа жагсаалт юмнуудыг гаргаж цаг алдалгүй хийх ёстой. Наад нийгмийн бүлэг давхруудын төлөөллийг хангая гэд байна. Наад намын жагсаалтаар гэдэг юм уу ерөөсөө их хурлд нэр дэвшиж байгаа хүмүүсийн босох шаардлагыг дээшлүүлэх ёстой юм аа. Жагсаалтаан ил тод болгох ёстой юм аа. Эдгээр асуудлууд тэр улс төрийн намын тухай хуульд чинь сонгуулийн тухай хуульд чинь бүр тов тодорхой коэффициентлж орох шаардлагатай байна. Ингэж байж бидний асуудал батлагаатай ярьж хэлж байгаа зүйлүүд хангагдах учиртай. Тэгж байж та нарын яриад байгаа ирээдүйн тэр сайжралтын чин асуудлууд хийгдэх боломжтой боломж нь хангагдана гэдэг ийм зүйл яриад байгаа маа. Тийм учраас одоо эндээс харин энэ өнөөдрийн чуулганы хурлааны тэмдэглэлд оруулъя. Их хурл ер нь цаашид энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн үзэл санааг дагаж хийх ёстой эрхцүүлэн өөрчлөлтүүдээрээ баталгаатай баталгаажуулна гэдэг тэр баталгаагаан
гаргах ёстой. Тийм учраас би бараг өнөөдрийн энэ хилцүүлэгт бэлтгэх тэр тогтоол дотор энэ чиглэлийн юмнууд өтрийг яаж судалж яаж оруулахын гэдэг ямийг бас томьёолоор нь тусгаж оруулах нь зүйтэй болов уу гэсэн ийм бодол байгаад байна. Энэ үеэр иргэд олон тэмнээс яригдсан асуудал бол аж амьдралын асуудал байсан. Энүүнийг ирээд төв тодорхой бүлэг дээрээ ярьж нэгтгээд холбогдох газруудаа чиглэл өгж энэ чиглэлээр хийгдж байгаа судалгаа тооцооных нь асуудлуудыг тодорхой томсгосон тооцоотой мэдээллүүдийг авсан. Энэ асуудлуудыг ч гэсэн бид цаг алдалгүй цааш нь бодтоо шийдэл болгож гаргаж энэ улс орны эдийн засаг иргэдийн аж амьдралыг өөд татах асуудал дээр бас ойрын хугацаанд төв тодорхой шийдвэр гаргах ёстой. Энийг ч гэсэн бид ер нь өнөөдөр төв тодорхой урьдчилсан байдлаар шийдэл юмнуудаа дуурах ёстой гэж ингэж ойлгож байна. Энэмэн дээр одоо бас ямар байр суурь байгаад байгаа юм бэ? За ийм 2-3 зүйл дээр тайлбар хариултыг авъя. За. За нэмэгийн хөлдөрх байнгын орон дээр хариулъя. За засгийн гадраас ирүүлсэн үндсүүлийн өөрчлөлтийн төслийн үзэл баримтлал бүхэлдээ сая бачаргал гишүүний хэлсэн энэ эрг өөрчлөлтүүдийг авчрахад чиглэсэн тийм өөрчлөлтүүдийг хийх эрх зүйн суурийг тавьсан ийм үзэл баримтлал болсон гэж үзэж байнгын хороод ажлын хэсэг төрийн байгуулалтын байнгын хороо хандаж ажилласан. Санал бол нэг байна гэдгийг хэлье эхлээд. За тогтоолд оруулах зүйлүүдийн хувьд яг бид нар ярьжгаад байнгын хорооноос тогтоолын төсөл оруулж ирж байгаа. Тэгээ гишүүд ярьжгаад үндсэн хуулийн өөрчлөлтийн сэдвийн хажуугаар өөр ийм зүйлүүдийг бас хамт энэ хугацаанд хийх ёстой. Судалгаа санал авахтаа сонсох ёстой гэсэн ийм зүйлүүдийг оруулах шаардлагатай байна гэж үзвэл тэр нэлттэй байж байгаа. Гишүүд тодорхой санал гаргавал тогтоолыг хилцэх явцтай бид нар тэмдэглэж аваад тогтоол тасгаад хилцүүлээд явах боломж байгаа л гэж харж байна. За баярлалаа. Төрөө Амбаатар гүшүүнчлээдсэн тэр үндсэн хуулийн 3-1 засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд байна гэдэг бол ардчилсан үндсэн хуулиуд бол засгийн бүх эрх мэдэл ард түмнээс их сурвалжтай байна гэсэн агуулгаар ойлгуулсан. Тэгээд шууд бүгдийг дандаа мэдэлд өгнө гэдэг нь ард нийтийн санал асуулт гарч юм уу шийдэж байна гэсэн агуулгач. Төрийн бүх эрх мэдэл ард түмнээс их сурвалжтай байна гэсэн. Суурь нь ард түмэн сонгуул гэсэн агуулгатай гэж зөвлөлийн тайлбарчсан байна. Тэгж ойлгохгүй бүгд ард нийтийн санал асуулгаар явах юм шиг ойлгож. Дамжны зөвхөн батар гэж. За гишүүд энэ